намайг түмэн жаргал гэдэг 32 настай. Энэ сая төргөний зээл авч түүх үед утас материал авсан. Тэгэхээр тийм сах дээр нэг лангуултай тэгээд байн өөрөө гадуур ир захиалга гаргацдаг. Оо, өргөжүүлэх юм байгаа. Өшөө эн чинь миний эн чинь болохоор зүгээр ингээ бүдүүн ихээсний машин, 7-гийн машин чинь 7, 12, 5 гэсэн гурван төрлийн машин байдаг. Одоо бизнесээ өшөө өргөжүүлээд нарийн ноолуурын машин авах боталтай байгаа. Өшөө өргөжүүлээ тийм. Тэгээд өшөө олон төрлийн гоё бүтээгдэхүүн хийгээд өшөө олон үйлчлүүлэгчтэй болохыг хүсэж байгаа. Тэр мэдхэн баг хийх болох гэж байгаа. За манай нэг минт баяр гэдэг 33 настай. Тэгээ малтай хөдөө аймаг хоёрын дунд байдаг. Тэгээ бас цууны үйлрэлт хурдан морих сонирхч морь сойдог. Тэгээд миний энэ бол амьдрал ахуйд нэлээд хувь нэмэр оруулж байгаа. Ашиг орлого сайн амьдрал ахуйд эсэлж байгаа. Чим хүч сайжирсан өндөр хүчтэлтэй холбогдсноор одоо нөгөө тог байнга тасрахын зовлонгүй шүн өрөө сууж ажиллах хэд сайхан болсон. Амьдрал ахуй тэрүүнтэй холбогдож цаг наранд хөвчлөхгүй тог тасардаг байсан тиймгүй болч одоо сайн байгаа сүйтэнчлээ.